Орой мэнд төргийн 20 цаг 30 минут уусан байна. Сэнийгтлвэц VIP ярилцлага эхлэхэд бэлэн боллоо. Бидний энэ удаагийн зочин Улсын хурлын гишүүн Болд оролцож байна. За сайн байна. Орой мэнд. За тэгэхээр энэ 7 хоногийн даваа гараг буюу 5 дугаар сарын 25-нд Монгол Улсын үндсэн хуулинд оруулсан нэмэлт өөрчлөлтийн төсөл албан ёсоор 40 төгөлдөр боллоо. Тэгэхээр та бол ажлын хэсэгт ажиллаж байсан гишүүний хувьд ер нь яг одоо суурь өөрчлөлтөө энэ парламент хийж чадсан гэж дүгнэж байна уу? Хамгийн гол өөрчлөлтүүдийг та юу гэж хэлэх вэ? Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн түүхийг хурцлал та. 92-ын үндсэн хуулийг баталж исэн хоёр хан гишүүний парламент байгаа тийм л үндэж ансан гишүүнтэй. Тэр аль аль нь одоо энэ ажлын хэсгийн нэг нэг дэд хэсгийг ахлаад энэ бүх процесс зүйл явсан. За өнгөрсөн 3 жих хурлд ер нь үндсэн хуулийг өөрчлөх юм орлого бол явсан. Тэгээд цаад орлого нь юу гэж юм гэхээр наад талдаа ингээд олон удаа засаг солиод байна. Тэм учраас одоо ус хөчхгүй байна. Буруу нь үндсэн хуулиндаа байна. Тэг нэг толгойтой болёо гэд. Тэг их гоё юм ярьж байгаа. А тэгээд цаад зорилго нь болохоор Монголд ер нь арчлалыг л устгах ийм хувилдаа байсан юм. Үндсэн хуулийн өөрчлөлт нэмэлт өөрчлөлт гэдэг бол. Тэг энэ бүх ажлын хэсэгт би дандаа орж байсан. Гэтэ эцсийн момент хүртэл энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүдийг болов зөвшөөрөхгүй гэдэг тал дээр явсан. Тэг энэ удаа бол эцсийн моментод бид яагаад зөвшөөрсөн гэхээр нөгөө нэг ард түмнэр санал асуулга явуулаа шүү дээ. Тэрэн дээр нөгөө үндсэн хоёр цаад яг тэр нөгөө 70 санаа нь унтсан байхгүй юу? Нэг нь юу гэхээр ерөнхийлөгчийг ард түмнээ сонгодог биш. Парламентаа сонгодог болъё. Хоёр дахь нь парламентаа одоо ард түмнээр биш. Намын жагсаалтаар сонгодог болъё гэдэг. Энэ хоёрын ард түм хүлээж аваагүй. Тэгээд жагсаалтаар сонгоё гэсэн. Тийм жагсаалтаар сонгох. Өөрөөр хэлбэл Монголд арчид байхгүй болж байгаа байхгүй юу? Энэ худалдагдсан намууд тэгэл нэг тэр бүлэглэлийнхаа хэд өнөө жагсаагаал хүчээр ард түмнээр санал аваад тэгэл нэг 100 хэд өнөөрөө санал өгнө. Тугаа өмнөөс нь зохион үз дээ. Ингээ хоорондоо ингээ наймаалцаа тэр ээлжлээ ингээ засаг барьж байгаа шин. Нэг ийм тоглоомоо бол дахиад 30 жил үргэлжлүүлэх тэр замаа хаагаад. Тэгээд энд чинь бол ерөнхийдөөч бол ард түмнээс нөгөө шууд сонгож байгаа учраас бас саад болох магадлалтай тийм ээ. Одоо цааш чинь бол эдгээр бүх асуудлаа бэлдлээ шүү 16 онд тийм ээ. Одоо парламент яналтанд ороо засгийн газрын яналтанд оруулаад 17 онд ерөнхийлөгчийн яналтанд оруулахаар үндсэндээ бол бүх тохироогоо хийгээд тэгтэл бол ард түмэн сандаа өөрөөр гаргаад Алтмаагийн Баттуулга сонгодлоо шүү дээ тийм ээ. Ингээ үзэхээр бол энэ ерөнхийлөгч гэдэг бол бас осолтой юм байна. Бас яналтаас гарах магадaltaа гэдэг ард түмнээ сонгодгоо парламентд сонгодгоо болох гэж оролдсон байхгүй. Энийг болохоор одоо арчил ялж ийн гэж. Гэхдээ энэ хуульдаан бол одоо унсэ. Тийм учраас бидний үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гаргахын талд бол ажилласан. А зарим намууд бол энэ үндсэн хуулиас энэ сандууд унангууд болоовч дээ тийм ээ. Нэрээ татсан. Тийм энэ үндсэн хуулиас бол хэлцүүргийн гадна болцсон тийм ээ. А бид бол чухамдаа одоо энэ цаг үед одоо яг энэ их хурлч манангийн хэсэг том тэмцэл боллоо тийм ээ. Одоо бид чинь годомжиндаа гарч үнэхээр байлдахтаа тулж ижил нэг юм манангийн толгойг буулгаад хууль хяналтын байгууллагуудаа салхи оруулаад Эрдэнэ Цукаатрийн талбай гээд гол өмчүүдээ буцааж аваад ингээд эн чинь нийгэм нэг том хөдөлгөөнд орлоо шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ хөдөлгөөнд дотор бид үндсэн хууль зөв гарах юм аа гээд шинэ намын хувьд бол шинэ нам байгуулагдаад энэ одоо том манангийн хэсэг хөдөлгөөн дээр тийм ээ. Тэгээд 54 зорилт. Энэ бол бид тавьж байгаа юм биш. Бид зохиож байгаа юм биш. Талбай дээр тэр тэмцэж байгаа ард түмэн бидэнд өгж байгаа захиас баггүй. Тэгээд энэ юу гэхлээр нэгд бол энэ баялгаа баялгийн шударга бус хуваалтыг болиулъя. 30 гэрвэл биш 33 саяула баялгийнхаа эзэн болъё гэдэг тийм ээ. Баялгийн уншхлын асуудал. Энийг үндсэн хуулинд тусгаач. Хоёрт нь бол энэ их хурлын гишүүдчээс дагтлагдчихэж байна тийм ээ. Ерөөсөө ингээл сонгогдсонд бол ингээд тийм ээ. Шалгагдсан. Ерөөсөө ингээд гимт хэрэг хүн алж болно. Ер нь юу ч хамаагүй хийж болно тийм ээ. Тэгээ санал хураалтаар үлдчихдэг тийм ээ. Ус ерөнхий прокурор нар жийл гуугаад хахад одоо чим яач хаанч сэтгэхгүй асуудал биз дээ тийм ээ. Тэгээ сонгож байгаа бол мөнгө тараага сонгочтдаг. Тэгэхээр их хурлын гишүүний татдаг болгоё тийм ээ. Энэ асуудлыг шийдээ. Гуравт нь болохоор шүүх засаглалтай холбоотой. Дөрөвт нь засаг захиргааны шинжил тийм ээ. Одоо энэ цайхан хотууд байлаа шүү дээ. Эрдэнэ дархан тэгэл аймгийн төвд бүгдээр ингээд сум болгочихсон. Чи одоо яаж утсан дэлхийн одоо энэ хөвчөлтөд болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ олон асуудлуудыг бид бол шийдвэрсэн юм аа. Тийм учраас шинэ намын үндсэн хуулийн одоо хэлцүүлгэд орж итгэвтэй орж саналаа өгч тийм ээ. Ингээд одоо ялд байгуулсан. А тэгээд 25-нд одоо бас л тэгээд тийм мохор сүсгэлтэй. Уул нь бидний хүсэл бол 1 сарын 1-ээс. Талж юм дэж нэмтэй үү? Тэгэхээр 1 сарын 1-ээс тэгээд бид энэ бүх одоо өөрчлөлтүүдээ энэ их хурл өөрө хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн одоо нөгөө 5 сарын 25 гээд нэг өдөр судар гээд хуйланд байхгүй тогтолцоо яриад за одоо дүүрч тийм ээ. Настаа хүмүүс одоо тийм ээ яг одоо дүүрч гээд тэгсэн одоо
яг хууль 40 төгөлдөр боллоо. Тэгтэл бол заага нөгөө нэг сайд нараа солио барья гэхэл нэг дандаа албан тушаал тойрсон өөрчлөлтүүд яагаад байгаа бохгүй. Одоо их хурлынхаа тэр зохион байгуулалт 10 сайд нь давхар дэлээ солих шаардлага хуулиар үл үсэж ирсэн үү? Хуулиар бол үсэж байгаа. Акт яг бодтой хэрэгжих нь бол их хурл хуулж ижил хэрэгжиж штэ. Тийм үстэ. Тэгэнгүүт энд нь бид нар манай намын зөвлөлд хуралдаад за тэгвэл эднэр ингээд тэр сайдаа солих гээд хуралдыг. Тэгвэл үндсэн хуулиа хэрэгжүүлэх бид нар тэгвэл хамгийн том асуудал тэгвэл баялагын хуваарлалтаа бас ярья. За бид бол 39 ордын асуудал ярьж байгаа тийм ээ. Одоо 10 хэдэн жил ярьж байна. Арт түмэндээ өгөхгүй л энэ хооронд одоо арт түмэнд өгөхөөс өмнө хулгайлаад хулгайлаад хамгийн сүүлд нь Эрдэнэт Монросыг хулгайлаад дуусгааллаа шүү дээ. За 16 оноос хойш ингээд буцааж аваа л байна. Одоо энэ аваад байгаа чинь бол бас тийм аюулын бүсэс гарсан хэрэг биш. Ямар ч их хурл гарлаа байлээ, ямар засаг гарлаа байлаа тийм ээ. Энэ чинь буцаагаал хуваагаад хулгайтад аваа явчих болцоо та. Шүүхээ нөгөө захиалгад шүүхийнхаа тийм ээ шийдвэр гаргаад. Тийм учраас өнөөдөр бид нэр за их хурл одоо хуралдаад энэ сайдын асуудал ямар нэг асуудал үндсэн хууль мөрдүүлэх асуудлаар их хурл хуралдаг юм бол 5-7 хуулийг гаргаа. 39 орд цаг орно. Харин өнөөдөр энэ байлгыч нь одоо үндсэн хууль бичсэн байгаа шүү. Дээлэнх үр ашгийг ард нь хөрөх ёстой. Дээлэнхийг өнөөдөр хөрөхийн тулд энэ ордуудаас эхний ээлжинд 5-7. 5-7 нь ягаад бол бэлэн юм. Өнөөдөр бол ард иргэддээ бол бид чинь 12 оноос 1072 хувьцаа олгочихсон. 2.5 сая хүнд. Эхлээд өнөөдөр бол энэ хувьцаагаа бол эргээд маш шудраг бус үнээр сургалтын төлбөр тэгэл одоо янз бүрийн юмнууд таасан шүү дээ тийм ээ. Хэсэгчлээ авсан. Хэсэгчлээ авсан ахмадуудад тэгээ тийм ээ. Ингээд бол хувьцаагаа алдсан маш олон хүн байна. Байхгүй болцсон тийм ээ. А тэгээд өнөөдөр болохоор яг энэ байгаа хувьцаа нь амар ордгүй. Сунгуул болохоор нь жоохон ашиг одоо ногд ашиг тарах гэж ярьдаг. Тэгэл тэрийгэ шийдэж чаддгүй яг эцсийн моментод нөгөө мөнгөө дахиад өөрснөө мэдээд өөрсдөө шин зарчдаг. А тэрийг бол өнөөдөр арт түмэн шийддэг. Эзэн өөр арт юм бол эзэн өөрөө шийддэг байх хэрэгтэй байхгүй юу? Энэ одоо өнцөөлийн хамгийн том тогтолцоо алдагчаад байна. Тэм учраас одоо бол 5-7 дээр төрийн мэдээлэлд байгаа одоо 12.7 тэрбум хувьцаа байгаа. Энийг иргэн бүрдөө одоо өнөөдөр өгчих юм бол энэ 5-7 дахиж хинч хулгайлж чадахгүй. Хинч тийм ээ одоо тэр шинхуагийн өрөнд 50 ч гэдэг юм уу, IPO нэрээр гадаадын хөрөнгө оруулагчдын мэдээлэл өгч гэдэг юм уу, тийм ээ. Ямар нэгэн ийм хулгай гарах нөхцөлийг бол хаах шаардлагатай байна. Иргэн бүрт өнөөдөр гэх юм бол 1072 хувьцаа, дээр нь бол 3613 хувьцаа. Ингэх юм бол иргэн бүрт бол 4680 хувьцаа болж байгаа. Дээр нь чинь бол нөгөө 2.5 сая хувьцаа эзэмшигч. А дээр нь огт хувьцаагүй байгаа 800 мянган хүн байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нар бас ингэдэг өнөөдөр чи хүн биш ээ, монгол хүн биш ээ гэж болохгүй шүү дээ. Гадаад байгаа. Тий, өгөө гадаад байгаа шүү. Тэгэхээр одоо чинь сүүлд нөгөө 12 оноос хойш төрсөн хүүхдүүд тэгээд хувьцаагаа эргээд хураалгацсан гэж зөндөө хүмүүс байгаа байхгүй. Одоо 96 сая төгрөг дээд талын сонгуулийн өмнө Эрдэнэс тавтлахуу компани ашиг гэдэг өгөх гээд байна л да. Тэгэхээр таны одоо нөгөө шин намын төрийн ордонд хийсэн мэдээллээр бол энэ мөнгө бол бага юм а тий. 1 тэрбум төгрөг хүртэлх ашигыг Эрдэнэс тавтлахуу компаниас Монголын ард түмэнд өгдөг боломжтой гэдэг энэ тэгэхээр тэгж гойлоод байгаа. 1 тэрбум төгрөгийн ашиг бид яриаггүй. Бид өнөөдөр яг ямар нэгэн мөнгө яриаггүй. Өнөөдөр бид 4613 хувьцаа А энэний чинь үнэлгээ өөрөө нэг иргэнд 250 сая төгрөг ногдж байгаа хгүй. Нэг хувьцаач нь 20 орчим доллар байгаа шүү дээ. Яг одоогийн бодит тооцоолол. Тий, бодит тооцоолол. Тэгэхээр ингэх юм бол дөрвөн айлтай хам бүлт тэрүүн төргөний баялаг өмч бий болж байгаа хгүй. А ийм өмчн дээр чухал ийм одоо эдийн засаг сүрж байгаа энэ үед тийм ээ. Нэг бүхэлдээ бол тийм ээ. Орлогын хомсдолд орч тийм ээ. Үнэхээр одоо айл өрхөд жинхэнэ одоо хүнд гачигд руу гулсан орж байгаа энэ үед бол нэг айл өрхөл дор хаж тэрүүн төрөний өмч хөрөнгөтэй байна гэдэг бол маш том эдийн засгийн эрх чөлөө. Энэ чинь дагаад бизнес тийм ээ, үйлчлэгээ бүхэл зүйл. Монгол улс яг нэг өдрөөс нөгөө өдөр Швейцар болчих واخгүй. Швейцар ч нэг тийм байхгүй. Арт түмнэрээ тийм ээ. Одоо дөрөв үний нэг нь манахаар бол тэрүүнтэн. Тим арт түм. Ядуу хүн байхгүй тийм ээ. Тэгэхээр бол Өнөөдөр ихдээ бид нэг жилээс жил ядуурл нэмдэл хийдэг тийм ээ. Өнөөдөр бол үнэхээр аимшигтай нөхцөл очлоо шүү дээ. Одоо энэ жил бол бараг 50% төрөх байх тийм ээ. Энэ цаад үр дагаврыг бол бид нар өнөөдөр тийм ээ дэлхийн хамгийн баян Монгол улс ийм цөөхөн амтай энэний ард бид нар тийм ээ энэ баялагийнхаа эзэн болж гарахаас биш өнөөдөр өөр бидэнд арга байхгүй болчиход байгаа хгүй. Тэгэхээр энэний бол хамгийн том одоо шийдэл бол ерөөсөө л одоо бид нар 10 гаруй жил тооцоогоо нэгэд 39 орд төр тооцоо хийгээд 10 жилийн өмнө одоо яг бидний Баян Монгол төсөлд Эрдэнэс Монгол хууль гэж өргөн баригдаж хахад
энэ чинь бол 160 сая доллар иргэн бүрт байсан байхгүй. А өнөөдрийн тооцоонд үзэхэд бол сая доллар байхгүй. Тэгэхээр энэ бол маш том хөрөнгө иргэн бүр дээр хөрөнгө байхгүй тийм ээ. Энэ бол бэлэн мүү тарах асуудал биш. Энийхээ энийг нийтээр оюун ухааны ажлууд зөв үр ашигтай ажлууд энийхээ үр ашигыг хүртнэ гэдэг бол жилд юу одоо ингээд сонгууль болохлээр 4 жилд нэг удаа 100 сая төгрөг өгөх гэж байгаа юм шиг өгөхгүй юм шиг тийм ээ. Ийм нөхцөл байдал биш тийм ээ. Энэ чинь бол одоо хөөрхөн ард иргэд амьдрал ахуйга шийдвэрлээд эдийн засгаа тэтгээд явах болцоотой Монгол улс гэдэг чинь бол дэлхийн тэргүүлэх одоо Катар шиг Норвеги шиг улс болох бүрэн болцоо байгаа. Та бүхний өргөн барьсан хуулийн төслийг парламент хэлцгэл юм бол бусад одоо төсөв санхүү нь бол та боломжтой гэж хараад байна. Тэд бол төсөв санхүү гарах юм байх байхгүй чи. Бичлэлтийн л асуудал. Өнөөдөр тийм ээ Монголын хүн ам тийм ээ. Тэг яагаад эрх хөрөгчд одоо хийхгүй байгаа юм бол? Уу эн чинь цаана эзэнтэй болчиход байна шүү дээ. Эний чинь өөр гадныхантай нийлж ямар их хөрөнгө тийм ээ. Гадныхантай нийлж одоо амиа тавьч өнөөдрийн хөрслийг цэмцээд байна тийм. Яагаад бид нар энэ Баян Монгол, Эрдэнэс Монголыг одоо тийм ард иргэдийн одоо энэ баялагийнхаа эзэн болгоно гэж өнөөдөр 10 жил тэмцээд тэгээд одоо аргагүй ихэнд талбай дээр тийм ээ өвлийн хүүхтэнд хас 40 градус 40 мянгуул сугалж тэмцээд тэгээд Эрдэнэт Монроос одоо ингээд хулгай талдж шүү дээ. Тэгээд энэ бүгдийгээ буцаахын төлөө тэмцээд аваад ахтаа одоо аваад гацаач байгаа байхгүй юу? Шүүхтэй гацаачсан. Тэгээд одоо өнөөдөр энэ сонгуульд бол би явах тэтгэхгүй байгаа хгүй. Энэ сонгууль үндсэндээ бол маш шударга биш сонгууль болно. Мөнгө тараас нь л гарна. Яг л сурчлага байхгүй, хүнтэй уулзахгүй, хүнийг ухуулах болцоо байхгүй, хүнд танигдах болцоо байхгүй. Тэгэхээр яг мөнгө тараас хүмүүс гарна шүү дээ. Ингээд манангийн 100 гаруй хүн нэр дэвшсэн. Мөнгө эднэрт л байна. Тэгээд эднэрээс чинь 70 хэдэн гишүүн төрн тийм ээ. Инглиш чинь бол үндсэндээ эдэрч яг орж ирэл тэр хууль шүүх юм бидний хийсэн бүх реформыг буцаагаад үндсэн хуулиндаа гараагүй бол өөрчлөлт оруулна биз. Оруулсан ч оруулаг гэж хуулиас зөрчдөг юм чинь. Ингээд энэ бүх ордуудаа буцааж аваад ингээ Монголын ард түмнийг одоо эсрэг өгд угсны бууд жалчаа суун штэ тийм биз дээ. Тасаа сая нэгэнд харуулсан штэ чаддгаа. Манангийн 100 гаруй хүн нэр дэвшин эдгэр мөнгө тараагаад гарна гэснээс та чин шудраг 5 гишүүний нэг шудраг 5 гишүү нийлээд манан бүлгэлийн эсрэг ажил нь за толгойлогчийг нөхцрүүлнэ гэдэг ийм одоо ажил эхлүүлээд баггүй хугацаа өнгөрч байна. Тэр нь ямар үр дүн гарав яг боддоор? Тэгээ нэг хурлын хамгийн том онцлог бол тийм ээ. Ингээ харахад бол та яг тэдэн хууль гарлаа, тийм хууль өөрчлөлөө. Тэр бол яг бүх их хурлын хийдэг ажил. А энэ их хурлын онцлог юу гэхээр үндсэндээ яг үнэхээр манан Монгол улсыг бүхэлдэн залгсан байхгүй юу? 16 онд. Хинч мдэггүй. Айл нам ярах нам аахгүй тийм ээ. Ардын нам ялсан. Ардын нам бол манангийн одоо гол одоо төлөөлөл болцсон тийм ээ. Тэгээд ардын намдаа суурсан манан байгаа бүх улс төрийн өвчнүүдийг залгаад ингээ Монголын бүх өмч хөрөнгөийг залгаад Монголын бүх эрх мэдлийг залгаад тэгээд дараагийнхаа ерөнхийлөгчийг зүгээр хөссөн хүнээ тавиад тийм ээ тулгаад ингээ явна гэж тооцож байгаа байхгүй. Ингээд энэний эсрэг бол үнэхээр маш том тайм ирсэн тулаанд боллоо шүү. Үнэхээр ард түмнтэйгээ нийлж иж тэр өвлийн хөтөнд маш том тэмцэл болж иж ямар ч байсан эхний ялтаа авч тийм ээ толгойлогчийн унгаасан тийм ээ. Өнөөдөр одоо бас нэг үр дүн тэр толгойлогч нь одоо шинэ сая сонгуулиор очсон ба шууд гарна шүү дээ тийм ээ. Тэгэл эргээл тэндээ бол хоро найруулна шүү дээ. Тэгэхээр нийт зөвшөөрөхгүй байгаа ч дээ тийм ээ. Тэгэхээр бол энэ ял дүржиж чинь гэсэн үг тийм ээ. Одоо энэ хууль шүүх юм байгуулга энэ одоо жинхэнэ энэ хонгол үүсгэж тийм ээ. Одоо тэр өөрснийхөө талын одоо бүх гэмтрийг хаацалдаг. Эсрэг дуурсан бүх хүмүүсийг бол хэл сэргээр одоо цааш нь одоо харуулдаг. Эсвэл одоо өөрснийхөө тэр бүлгэлд зориулсан хуурамч тэг зохиомл хэрэг тийм ээ шимгээ содон дарджаа гэдэг чинь тийм ээ. Үнэхээр Монгол улсын ямар ч иргэний өнөөдөр бид нар ямар ч хэрэг тохоод одоо цааш нь хийх чадвартай энэ аймшигтай мангас бий болчихсон байхгүй юу. Тэгэхээр энэний эсрэг тэмцэл, энэний эсрэг тэмцлийн эхний одоо олдтууд, эхний амжилтууд бол гарсан тийм ээ. А гагцгүй өнөөдөр одоо ямар ч байсан тийм ээ өнөөдөр хэрэглэх газар дараа оюу эрдэнэ болно гэдэг бол жил гаруйгийн өмнө оюу эрдэнэ бол шоронд явна гэж хэлсэн шүү дээ. Юус ямар ширгэлзээ байгаагүй шүү. Эдгээр бол оюу эрдэнэг бол зүгээр ямар нэг юм тохиол тийм ээ. Энэ хүнийг бол амнистаанд ярина гэж үзээ ядчихсан шүү тийм ээ. Энд чинь ялд байхгүй. Энийн үр дүнд зүгээр эрдэнэт манроос өдөр чинь очоод тэмцээл энэ ард түмнийхээ даалгавраа аваад очоод устдаа буцаа авч ирж байгаа шүү дээ. Өөр хинч хийхгүй шүү дээ. Аль хэдийн Сингапур гараад гадаадын бүртгэлтэй энэ баялагч нь тэгээ дахиж одоо бид нар Эрдэнэс Монгол ард түмдээ өмчлүүлэхэд байхгүй болчих шүү дээ. Тим ирэхгүй болчих шүү дээ. Тэгэхээр энийг бол бүгдийг нь бол чин тэмцэж ин сугатрийн талбай энэ бүх газар энэ бүх хууль бус зүйлийг зогсоохот бол маш том үр гүйцэтгэлээ шүү дээ тийм биз. Тэгэхээр одоо төрд манан байгаа юм уу? Өө байлгүй яах вэ? Энд чинь бол ингээ бүхэлдээ энэ тогтолцоо өнөөдөр очоод оюун эрдэнч гэдэг юм уу одоо Нямбаатар хууль зүйн байнгын хороонд дарах хийж байна. Аюул сайхан аюулгүй байдлын байнгын хороонд дарах. Зэдэр хийж чадчих байгаа юм байна. Юмыг ил болгож байна тийм ээ. Үнэхээр хууль шүүх юм байгуулт байгаа тэр муу юмыг бол
гаргаад ирж байна. Өнөөдөр гадаад харилцаанд байгаа батлан хамгаалах тогтцоонд байгаа тэр харт аймагт тийм ээ. Энэ тагнуулын байгууллагын үйл ажиллагаатай холбоотой тийм ээ. Хууль бус үйл ажиллагаа энэ бүхнийг гаргаад олон төмөнд ил болгоод өгч байна. Ахиад шийдч чадчихна уу? Хүмүүсийг өөрчилж чадчихна уу? Чадахгүй гоц. Гур аргаа барж иж үнэхээр гудамжны том чигсаа хөдөлгөөн босны дүнд ядаж АТГ-ийн дараа үнхээр прокурор гэл хэдхэн үйл өөрчлөлөө ш тийм ээ. Ахиад бол энэний цаана бол тэгээд доор шигдсэн юм чи бүх хэмээ хөл хацаацсан, хөлдөөцсөн. Аа сонгуулаар хүлээж байна. Аа сонгуулаар бол ингээд харж байгаа шүү дээ. Ингээд бутраагаад түүхэнд байгааг олон хүн дэвшүүлээд яг 90 он шиг ингээд бутраагаад арчсан уурчлыг үгүй хийсэн шүү дээ. Уул нарчсан сонгууль хийсэн. А гэхдээ тэр сонгуулийг өмөлцсөн тохгүй. Ерөөсөн шинэ хүмүүс 90 онд гаргаагүй шүү дээ. Ерөөсөд бүгдийн очоод нэг тойрог дээр 30-аас 50 хүн дэвшээл унагаач шүү дээ. Тэгэхээр та бол 2020 оны сонгуулийн нэг нэр дэвшигч. Тэгэхээр энэ сонгуулийг шудраг болохгүй гэж угаасаа болохгүй. Ямар ч үнс байхгүй. Одоо бид нэр хүнтэй уулзах ирэхгүй тийм ээ. Зөвхөн одоо ирэх баригчид дарга зэргүүд өнөөдөр тийм бүх хэвлэл мэдээл эфир сошиалыг эзэмдсэн тийм ээ. А тэгээд зөвхөн одоо бүх нам хүчин бие даагчдыг үндсэндээ бол ар талд нь манангийнх нь санхүүжүүлээл. А тэгээд яг өөрсний гарах хүмүүсдэр бол зөвхөн мөг тарах төлөвлөгөөтэй явж байна тийм ээ. Тэгэхээр өнөөдөр та ямар ч гайхамшиг байгаад өнөөдөр тийм ээ одоо ямар ч ирээдүй гэрэл хаагдахгүй тийм л нөхцөл тийм л тэгш бус одоо сонгуулийн өрсөлдөөн болж байгаа байхгүй. Иргэд хүнд саналаа өгсөн ч байсан санал нь үнгүй ер нь үнгүй. Тэгээд эн чинь бид нөгөө хар машины бүгдийн тоол өгсөн шүү дээ хяна. 50% нь хяна 50% нь хянахгүй гэж хатуу зогсож байгаа биз. Тэгээд 50% нь үнэн гарна заа юу. А нөгөө 50% дээр нь юу ч боллоо билээ тийм ээ. Эсвэл итгэх ямар ч итгэлгүй болчихж байгаа байхгүй. Эн чинь хар машин дээр тэгдэг юм байл шүү дээ. Одоо 16 оны сонгууль дээр миний тоорог дээр бол яасаа бүрэн миний эсрэг ажилласан тийм ээ. Ерөөсө тагнуул цагдаатайгаа нийлээл ажилласан шүү дээ. Тэгэхээр яст маш аимшигтай шударга үйлс сонгуул бас. Тэгээ өглөөний 9 цаг хүртэл дүн гарахгүй байхгүй. Хоёр хар машиныг бариад барьцаалтсан. Тэгээд нөгөө сонгуулийн дүнгийн засах гээд байхгүй. Тэгтэл бусад нөгөө тоологдсон хар машины бүх дүнг тийм ээ ингээ гараар тоолоод хянцсан хар машины бүх дүнг одоо давх хэмжээний тэр одоо тэр барьцаалсан хар машины бүрэн тийм ээ 100% нөгөө талд өгүүлсэн ч хүрхгүй байгаа байхгүй. Нөгөө зөрөөндөө Тэгэнгүүт тэгээд өглөө 9 цаад аргагүй их хэмшүүлж байгаа хөөх. Тэгэхээр энэ бол маш маапантай. Тэгэхээр 2016 оны сонгууль гэсэн та 2016 онд хан үлдвэрээс сонгогдож улсын хурлын гишүүн болоод 4 жил парламентод ажиллаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь дүүрэгтэй хэрхэн ажил өрнөл үү гэдэг дээр тийм ээ. Одоо манай шин намынхны бид нар бол нэг онцлог тийм ээ. Бид бол үнэхээр яг л ингэ тойрог дээрээ ажиллаад өгнүүлээд тэндээ хийгээл бид нар бүх нэр дэвшлээ өчтө тангын гэрээ байгуулж байгаа. Хоёр зүйл дээр байгуулж байгаа хэрэг. Нэг нь үлээ та тойрог дээрээ бүр амьдрна. Та Завхан аймгаа сонгоцоод тэгээд нүү Улаанбаатар руу нүүхгүй. Та тэндээ амьдрна. Ингиж тэр ард түмний төлөөлнө. А 200 үлээ та бол одоо энэ ингээд баялгийн хувьсгал ингээд олон ард түмний захиасаар бид мөрийн хөтлөг гаргацсан шүү дээ. Энийг хэрэгжүүлнэ. А эннийхээ эсрэг явах юм бол огцорно. Гишүүнээсээ татгалцсна гэж тангарагд одоо зурулж байгаа хгүй. Тэнтэг айлхан бид одоо өнгөрсөн хугацаанд би бол хийжээ ш тойрог сольж тойрог сухтаачсан түүх надад байхгүй. Яг л тэр үнэхээр одоо гүшүүнл юм бол тэнд амарсан хэрэгжүүлэх ажлуудаа хийгээл өнгөрсөн хугацаанд би бүх ажлаа тайлгнаж байгаа. Жишээ нь одоо тэгэл сургууль боловсруулалт юм тийм ээ одоо асуудлуудыг шийдсэн иргэдийн ах үйлчлэгэ, эмнэлэг үйлчлэгэ тийм ээ одоо ер нь олон талын асуудлууд дээр бол маш олон зүйлүүдийг хийсэн. За иргэдийн одоо тийм ээ газар өмчлөлийн тал дээр гэдгиймүү тийм ээ. Эрх ашгийг хамгаалах одоо амьдрах нөхцөлөө сайжруулах олон төсөл хөтөлбөрүүд бид хэрэгжүүлсэн. Гэтэ иргэдийн хувьд бол аюулгүй байдал дээр маш их анхаарал маш их сандууд байсан. Анх удаага яг миний тойрог Яармат бол иж бүрэн тийм камерын хяналтын тогтолцоо нэвтрүүлсэн. Тэрнээсээ жил болгон гэмтрэг бол 30-50% буураад байгаа байхгүй. Энэ бол одоо ингээд бүх Улаанбаатар тэгээ бүх Монгол улсаараа энэ төршлийг хэрэгжүүлэх гэж. А дээр нь энэ өнгөрсөн хувьд бол зөвхөн би тойрог гэж хязгаарлаагүй нийт хамгийн уул дүргийн хувьд одоо бүх хүүхдүүдийг 5-р анги хүртэл 15,000 хүүхдийг хамгаалтын юм орчин үеийн мэдээллийн технологийн одоо системд хамруулах ийм төслийг боловсруулад мөнгөний батлуулад тэгээд компанийн шалгуулад одоо бүх ажил нь энэ нэг сараас уул эхлэх байсан юм. Тэгээ нөгөө сургууль завсарчаад жоохон хойшлоод исэн байхгүй. Тэгээд яг 9 сарын 1-ээс л эхлэе даа гэж бодсон чинь одоо өчтөр тэр олон хүүхдийн амь нас өргөж штэ тийм ээ. Гэхдээ үнэхээр бидний энэ одоо энэ сүүлийн 2-3 жил ингэ судлаад одоо бий болгоцсон энэ
тогтолцоо бол нөхөр ямар чухал юм бэ гэдгийг бол бид харж байгаа хэрэг. Тийм учраас би бол нэг ойрын үед хэрэгжүүлээсэй тийм ээ. Энэ бол одоо үгүй ямар нэгэн хичээлийн жилтэй хамаа байхгүй. Яг л хүүхдүүдийг тийм аюулгүй орчин хүүхд толгонд ийм чип карт өгчих байхгүй зүучдэг. Тэгэхээр хүүхэд хаана одоо байгааг нь хэн нэг суугаад тийм тэгээд тийм хүүхдүүд өөрсдөө тийм хүүхдүүд тийм байх орчин гэнэ одоо аюулгүй байх орчин гэнэ одоо ингэ аппликейшн суулгах чинь энэ бүх юм үнгүй шүү дээ. Тэгээд тэр хүүхэд нь тэр одоо шинэ сургуулийн эсвэл гэр хорооныхоо орчноос гараад явах юм бол тийм ээ эцэг эхтэн дохио хорно. Сургуулийн байгууллага дохио хорно. Цагдаагийн байгууллага дохио хорно. Ингээ тэрийг шалгаж яах. А дээрээс Монгол дэлхийд анх удаа бид нар энэ аппликейшн дээр юу нэмсэн гэхэлээ одоо тийм амиа аврах тийм сош батн гэдэг. Тэгээд тэр дээр нэг конопт дарж байгаа. Тэгтэл ерөөсө шууд тэр хүүхэд заавал тийм одоо байшин олдогтооч юу бас нэг тодорхой одоо нэг хүүхдэд дээрлэхэж болно энэ тэнд одоо энэ зүйн нөхөнд унчж болно тийм ээ ер нь юу тохиолж болно шүү дээ янз бүрийн одоо таних санахгүй хүн хөөж араас нь хөөж иж болно тийм ээ ингэх юм бол тэр хүүхдийг шууд аврах хараа хяналтгүй удаан хуцаагаар алгуулж болно тийм ээ тэгэхээр энэ бүгдийг ханах юм тоцоо бид нар бэлэн болгоо одоо ингээ хүлээгдээ сууж байгаа байхгүй тэгэхээр одоо бол шийдгээ сургууль завсарсан ч гэсэн энэ хүүхдүүдийг өнөөдөр эцэг хүүхдийн хяналтанд эхний ээлжинд өгж явах ёстой байхгүй. Тэгээ энэ бол ганц хаан уул биш эргээд бүх нийслэлийн бүх Монгол улсын хэмжээнд хэрэгжүүлэх боломжтой юм. Төсөв зардал бол маш бага. Үнэхээр энэ маш өөр ашигтай юм гоё төсөл байхгүй. Тэгээд одоо сэрж мэддэг гэл нэг алга болсон охин гэдэг тийм. Тэгээд хүн болгон үнэхээр илэг эмтэрж байгаа байхгүй. Үнэхээр Монгол хүн нэгч Монгол хүүхэд юм өнөөдөр хохирох ёсгүй тийм ээ. Тэгэхээр энэ төслийг бол үнэхээр яаралтай ингээд ямар нэгэн улс төрчлөлтгүйгээр одоо яаралтай ажлыг эхлүүлээд тийм ээ. Энэ одоо сургууль завсарлалцсан ийм эмзэг үеч гэсэн одоо хүүхдүүдээ хараа хяналтаа сайжруулаасаа гэж би хүсэж байна. Тийм учраас дүүргэдэгээ би өнгөрсөн хугацаанд би маш сайхан хамтарч ажилласан. Тэгээ энийгээ ч гэсэн одоо ингээд ямар ч байсан энэ сонгуулийн энэ том одоо шуугаа эхлэхээс өмнө энэ бүх ажлаа нэг үр дүнгийн гаргаж хэвсэл гэж бодож байна. Хүүхд хамгааллаг гэхээр одоо бол хүүхдүүд гинти ослоор янз бүрийн осол амнасаа алдсан харамсалтай эргүүд бол гараад он гарсаар гэхэд 15 хүүхд амнасаа алдсан байна л да. Тэгэхээр таны энэ төсөл хэрвээ хэрэгжээд эхэлсэн бол хүүхдийг хаана байгааг төр өөрөө хянаад давхар эцэг эхчүүд тэнах боломж бүрдэх юм байна. Тий, ерөөсөө ер нь нэгч хүүхэд тийм ээ ийм их золгүй явдал тийм ээ эрүүл мэнд амнасаа золиослох ийм нөхцөл үүсэхгүй бах тэрийг бол ингээд бүрэн хангаж байгаа юм л да. Тэгэхээр янз бүрийн систем гэхэд бид нэг олон сүүлийн 2-3 жил баг 4 жил судалж байгаа тоо. Маш олон тогтцоо судалсан тийм ээ. Америк, Германы. Тэгээд бид нэг энэ олон юунаас бүрэн тустай маш Монголынхаа нөхцөлд таарсан. Тэгэх үнэтэй тэгэл янз бүрэл байдаг юм билэ. Тэгэл их баян улсууд бол арай өөрөөр хийдэг юм билэ. Одоо монголчууд бид үнэхээр одоо жинхэнэ баян монголчууд болохоор хамгийн дээд үнэтэйг авч хэрэглэн үз. А өнөөдөр энэ бол Монголын нөхцөлд маш тохирсон маш өвтэйхэн ийм болцоотой систем гэж бид харж байгаа. Засгийн газрын бодлогын төвшөнд улс орнтой хэрэгжүүлэх боломж байна. Таны асуудлаар боловсролын сайдад хандаж үзээгүй юу? Гөө хандлагаа бид нар ч ингэж үн шат болгоно гэдэг боловсролын яам, нийслэл тэгээд дүүргэдэг байнга л ажиллаж байгаа тийм ээ. Яг нь цаашдаа бол энэ одоо юу гэдэг одоо өөр намын хүн дэрэгж харддаггүй л байх гэж найдаж байна тийм ээ. Зүгээр одоо энэ Монгол улсад хэрэгтэй юм хэрэг хүүхдийн төлөө өнөхөр бүгдээрээ л санаачлаг гаргаад болцоотой бүх одоо мэддэг чаддаг бүхэл мэдлгүүдэд зориулаад тийм ээ тодорхой арга хэмжээ авах ёстой шүү дээ. Тэгээд тэр үднээсээ бол би ямар ч цаг ахлахгүй алдахгүй эхлүүлэх нь зүйтэй юм байна гэж харлаа. Яг энэ улс төрийн дараа тэгээд 9 сарын 1-нд хэрэгж тооцож исэн. Гэтэ тэр буруу юм байна. Өнөөдөр энэ гэртээ байгаа хүмүүс чинь бүр илүү их одоо аюул асуулт тий аюул асуулт өртөх нөхцөл бүрдэж дээ. Дээрээс нь хараа хяналт бүр ердийн үеэсээ илүү хэрэгтэй юм байна. За нэвтрүүлгийн цаг дууссан байна. Урилга хүлээ авч ирсэнд баярлалаа. За баярлалаа тав хүн тийм амжилт хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Улсын хурлын гишүүн болд оролцлоо.